Сайн мэцэнэ үзэгчтэй хятадын лог нэвтрүүлгийн ээлжид дугаар хүрэхэд бэлэн боллоо. Хятад улсын хамгийн өндөр албан тушаалтай генерал болох цэргийн төв зөвлөлийн дэд дарга Жан Юши шалгагдаж эхэлсэн болохыг Хятадын батлан хамгаалах яамнаас баталлаа. Энэхүү үйл явдал нь 1989 оны Тяньаньмэн эсэргүүцлийн жагсаалаас хойших Хятадын цэргийн дээд удирдлагуудын эсрэг хийж байгаа хамгийн том мөрдөн шалгалтанд тооцогдож байна. Хятадын батлан хамгаалах яамнаас Жан Юшиг цэргийн төв зөвлөлийн нэгдсэн штабын газрын дарга Ю Жэнлүн хамт Сахилгабад хууль дүрмийг ноцтой зөрчсөн хэрэгт буруутхан шалгаж байгаа гэжээ. Гэхдээ түүнийг ямар зөрчил гаргасан талаар дэлгэрэнгүй тайлбар хараахан өгөөгүй байна. Ажиглагч нар түүнийг авилгын хэрэгт холбогдсон байж магадгүй гэж таамаглаж байгаа юм а. Сүүлийн жилүүдэд Хятадын коммунист намын удирдлагууд улс төр дэх ялангуяа зэвсэгт хүчин дэх авилга, хэл хахуулын хэрэгүүдийг эрчтэй шалгаж байгаа. Өнгөрсөн онд л гэхэд 1 сая орчим хүнийг авилгын хэрэгээр шалгаж, ял шийтгэлүүд ноогдулсан гэдгийг Хятадын коммунист намын сахилга хяналтын төв комиссоос мэдээлсэн. Жан Юшигийн хувьд Хятадын зэвсэгт хүчний дээд командлын байгууллага болох цэргийн төв зөвлөлийн дэд даргын хувьар Ши Жинпиний дараа орох 2 дахь өндөр албан тушаалтай хүн юм. Мөн коммунист намын улс төрийн товчооны гишүүн. Удаан хугацаанд Ши Жинпиний хамгийн ойрын холбоотнуудын нэгт тооцогдож ирсэн. Тэрээр 72 настайдаа буюу 2022 онд тэтгэврт гарах ёстой байсан ч түүнийг 3 дахь удаага цэргийн төв зөвлөлд үлдээсэн нь Ши Жинпин дуршлагтай ойрын холбоотноо цэргийн гол зөвлөхөөр хадгалах хүсэлтэй холбоотой гэж тухайн үед шинжээчид тайлбарлаж байсан юм. Харин одоо Жан Юшиг албан тушаалаас нь огцруулбал энэ нь 1966-аас 1976 оны соёлын хувьсгалаас хойш цэргийн төв зөвлөлд ажиллаж байгаа генералыг халсан 2 дахь тохиолдол болох юм. Мөн Хятадын зэвсэгт хүчний эрх мэдэл Ши Жинпинд төвлөрсөн шинжтэй болох юм. Учир нь цэргийн төв зөвлөлийн 7 гишүүнээс Жан Юши, Лю Жэнлин нар шалгагдаж халагдахтай тулбал цаана нь ердөө 2 хүн үлдэж байгаагийн нэг нь Ши Жинпин өөрөө, нөгөө нь армийн сахилгын асуудал хариуцсан гишүүн Жан Шимин болж байгаа юм. За өнгөрсөн Хятад улс түүхэнд байгаагүй өндөр хэмжээнд буюу 1 сая орчим хүнийг авилга, хэл хахуулын хэрэгт холбогдсон болохыг нь тогтоож ял шийтгэл ноогдуулсан талаар өнгөрсөн 7 хоногт Хятадын коммунист намын Сахилгабатын төв комиссоос мэдээлж байсан. Тэгвэл энэ 7 хоногт Хятадын ерөнхий сайд Ли Цян эх 5 жилийн төлөвлөгөөнд төрийн албан дахь хэл хахуулыг арилгах ажил чухал аж холбогдолтой байр суурь эзэлж байгаа талаар хэлж байна. Хятадын ерөнхий сайд Ли Цян мэмэр гарагт болсон төрийн зөвлөлийн хурлын үеэр төрийн ажилд албан тушаалнуудын зан төлөвийг сайжруулах, ёс зүйг бэхжүүлэх, авилгын эсрэг тэмцэх ач холбогдлыг онцлон тэмдэглэж, энэ нь 2026-аас 2030 оны буюу 15 дахь удаагийн 5 жилийн төлөвлөгөөний зорилт үүргийг хэрэгжүүлэхэд чухал ач холбогдолтой болохыг холбогдох албаныханд анхааруулжээ. Мөн тэрээр коммунист намын төв хорооны шийдвэр зохион байгуулалтыг илүү эрчтэй хэрэгжүүлэх, төрийн албан тушаалнуудыг авилга, хэл хахуулаас ангид ажлаа үнэн шударгаар гүйцэтгэхэд тусламж дэмжлэг үзүүлж ойлголтын зөрүүг арилгахад хүчин чармайлтыг нэмэгдүүлэхийг үүрэг болгожээ. Үүний хүрээнд төрийн ажлын хүн сурталыг бууруулах, доод түвшний албан тушаалнуудын ачааллыг багасгах, нийтийн хөрөнгө активыг найдвартай, үр дүнтэй ашиглахыг хангахын тулд аудит нэгтлэн бодох бүртгэлийн хяналтыг бэхжүүлэх ажлыг үргэлжлүүлэхийг шаардсан байна. Хурлыг коммунист намын төв хорооны улс төрийн товчооны байнгын хорооны гишүүн Хятадын дэд ерөнхий сайд Дин Сюэсян даргалсан байна. Мөн хуралд Хятадын коммунист намын төв хорооны улс төрийн товчооны байнгын хорооны гишүүн намын Сахилгабатыг хянах төв комиссийн нарийн бичгийн дарга Лиси оролцжээ. Өнгөрсөн 7 хоногт Бээжинг зорж Хятадын дарга Ши Жинпинтэй уулзсан Канада улсын ерөнхий сайд Маккарни Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын хурц шүүмжлэлд өртөөд байгаа. Намын улсынхын эсрэг 100% галийн тариф ноогдуулна гэж хүртэл анхааруулсан. Тэгвэл үүнтэй холбогдуулан Хятад болон Канада улсууд эдийн засаг, худалдааны асуудлаа зохих ёсоор шийдвэрлэхээр хийсэн тохиролцоонууд нь ямар ч 3 дахь тал руу чиглээгүй бөгөөд дэлхийн энх тайван хөгжил, цэцэглэлтийг дэмжих ач холбогдолтой гэж Хятадын гадаад хэргийн яамнаас тодруулан хэллээ. Хятад болон Канада улс сахилгын машин, ган, хөнгөн цагаан бүтээгдэхүүн, хөдөө аж ахуй, далайн бүтээгдэхүүний худалдааны асуудлыг шийдвэрлэх тухай тохиролцоог 1-р сарын 14-өөс 17-нд Канада улсын ерөнхий сайд Маккарнигийн Хятад улсад хийсэн айлчлалын үеэр байгуулсан юм а. Энэ нь сүүлийн 8 жилийн дотор Канада улсын ерөнхий сайд Хятад улс руу хийсэн анхны айлчлал байв. Тохиролцооны дагуу Канада улс жилдээ 49 мянга хүртэлх Хятадын цахилгаан машины бараанд ноогдуулдаг 100% галийн татвараа 6.1% бууруулахаар болсон байгаа нь айлчлалын хамгийн онцлог үр дүн байв.
Мөн үүнээс гадна талууд шинэ стратегийн түншлэлийг хөгжүүлэх, макро эдийн засгийн харилцаа, худалдаа, эрчим хүч, санхүү, хүмүүнлэгийн болон соёлын солилцоо зэрэг чиглэлд хамтын ажиллагаагаа тэлэхэд санал нэгджээ. Ингэхдээ нийт 8 хамтын ажиллагааны баримт бичигт гарын үсэг зурсан дотор цэвэр эрчим хүчний салбарт дахь солилцоо хамтын ажиллагааг дэмжих, нефт, байгалийн нөөцийг хөгжүүлэх зэрэг уламжлалт эрчим хүчний салбарт хамтын ажиллагаагаа бэхжүүлэх тухайд дурддагсан байна. Хятад болон Канада улс нь 1970 онд дипломат харилцаа тогтоож байснаас хойш Канада Америк улсын харилцаа холбоо сайжрах, нэг зүгт чиглэж эхэлсэнтэй холбогдуулан харилцаа нь холдох үе чамгүй их байсан. Тухайлбал эргэн сануулгад 2024 онд Канада улс Америк нэгдсэн улсын бодлоготой уялдуулан Хятадын цахилгаан машин, ган, хөнгөн цагааны тарифыг нэмсэн байдаг. Харин Хятад улс хариуд нь Канадын хөдөө аж ахуй, хүнсний бүтээгдэхүүний импортын барааны тарифыг нэмжээжээ. Харин Маккарни 2025 онд ерөнхий сайдаар томилогдсны дараа Канадын засгийн газар Хятад Канадын стратегийн түншлэлийг хөгжүүлэх, хоёр талын харилцааг сайжруулах чиглэлд онцгой анхаарч эхэлсэн байна. Тухайлбал 2025 оны 10 дугаар сард Хятадын дарга Ши Жинпинг бүгд найрамдах Солонгос улсын Кёнжо хотноо Маккарнитай уулзсан нь хоёр талын харилцаанд эргэлт авчирсан мөч гэгдэж байсан. Үүний үргэлжлэл болж энэ удаагийн хэлэлцээрээс Канада улс Хятадын цахилгаан тээврийн хэрэгслийн тарифыг хэсэгчлэн бууруулсны хариуд Хятад улс Канадын рапсын тос гахаамах далайн бүтээгдэхүүнд оноох тарифа багасгажээ. Хэдийгээр Канада Хятадын цахилгаан машины тарифыг бууруулж байгаа ч гэлээ импортод тодорхой хэмжээний хязгаарлалтууд тавьж Канадын автомашин үйлдвэрлэгч бусад хамтрагч компаниудад хохирол учруулахгүй байхаар шийдвэрлэх аж. Мөн нөгөө талаас Хятад улс Канада улсын автомашины салбарт хөрөнгө оруулалтуудыг нэмэгдүүлэхээр төлөвлөж байгаа гэлээ. Хятадтай худалдааны хэлэлцээр тохиролцоо хийснийхээ хариуд Америк нэгдсэн улсын их баригчдын шүүмжлэлийн бай болоод байгаа. Канада улсын араас бас нэгэн томоохон улс Бээжинг зорж байгаа нь Их Британи улсын ерөнхий сайд Кир Стармер байгаа. Түүний Бээжинд хийж байгаа 3 хоногийн энэхүү айлчлалын үеэр Хятад болон Их Британи улсууд худалдаа хөрөнгө оруулалтын хамтын ажиллагааны баримт бичигт гарын үсэг зурглалаа. Хятад улсын худалдааны яамны хэвлэлийн төлөөлөгчийн мэдээлснээр талуудын гарын үсэг зурах баримт бичих нь хоёр талын эдийн засаг худалдааны хамтын ажиллагаанд шинэ өсөлтийн түлхүүр болно гэлээ. Мөн Хятад Их Британи компаниуд бизнес эрхлэгчид энэхүү уулзалтанд чухал ач холбогдолтой гэж хүлээн авч байгаа ба 100 гаруй компани оролцохоор бүртгүүлсэн байна. Сүүлийн үед Хятад Их Британийн эдийн засаг худалдааны харилцаа доктортой хөгжиж байгаа. Тухайлбал 2025 онд хоёр улсын бараа бүтээгдэхүүний худалдаа 103.7 тэрбум $, хүрч үйлчилгээний худалдаа 30 тэрбум $-оос давсан гэж тооцоолж байна. Мөн хоёр тал хийгдсэн гадаадын шууд хөрөнгө оруулалтын хуримтлагдсан үнц нь ойролцоогоор 68 тэрбум $-т хүрсэн байгаа юм. Үүнтэй зэрэгцэн Их Британи улс Хятад улсын 25 дахь удаагийн олон улсын хөрөнгө оруулалт, худалдааны үзэсгэлэн болон 4 дахь удаагийн Хятадын олон улсын хэрэглэгчийн барааны үзэсгэлэнд хүндэт зочин болон оролцож байжээ. Харин энэ удаад Хятадын ерөнхий сайд Ли Цзяны урилгаар Их Британи улсын ерөнхий сайд 1-р сарын 28-наас 31-ний хүртэл Бээжин хотноо албан ёсны айшлал хийж байгаа нь энэ юм. Мөн энэ сүүлийн 8 жилийн хугацаанд Их Британи улсын ерөнхий сайд Хятад улсад хийж байгаа анхны айлчлал болох юм а. Хятадын худалдааны яам Их Британий эдийн засаг худалдааны байгууллагуудтай хамтран хоёр улсын удирдагчдын гаргасан чухал хамтын ажиллагааны хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх, эдийн засаг худалдааны бодлогын харилцааг бэхжүүлэх, хоёр талын компаниудын хамтын ажиллагаанд хууль ёсны шударга, ил тод бизнесийн орчныг бүрдүүлэх чиглэлд ажиллахад бэлэн байна гэжээ. Хятад улсад энэ оны хаврын баярын амралт 9 хоног үргэлжлэхээр товлогдсон байна. Үүнтэй холбогдуулан дотоодын аялал жуулчлал эрс нэмэгдэж, загсруулчдын мэдээлэлээр дотоод аяллаа захиалга өнгөрсөн оны үеэс 300% өсөх төлөвтэй байна гэжээ. Хятадын 2026 оны хаврын баяртай холбоотой аялал жуулчлалын салбарын оргил үе 2 дугаар сарын 2-нд эхэлж 40 хоногийн турш үргэлжилж 3 дугаар сарын 13-нд дуусах төлөвтэй байна. Албан ёсоор хаврын баярын амралт 2 дугаар сарын 15-наас 23-ны өдрүүдэд үргэлжилнэ. Амралт эхлэх хараахан болоогүй байгаа ч гэлээ аяллаа агентлагуудад бүртгэгдэж байгаа аяллуудын тоо хурдтай нэмэгдэж байна. Ялангуяа энэхүү урт хугацааны амралт нь дотоодын аялал жуулчлалын зах зээлд хүчтэй нөлөө үзүүлэхээр байгаа юм а. Тухайлбал дотоодын аяллаа захиалга өнгөрсөн оны мөн үеэс 300% өссөн талаар зарим аяллаа агентлагууд мэдээлж байгаа юм. Мөн энэ ч соёлын аялал, мөсөн болон засан аялал, дулаан ур амьсгалтай газруудад амрах аялал, аль алиныг нь харгалзан үзсэн ч дотоодын аялал жуулчлалын сонголт хамгийн эрэлттэй аялалд тооцогдож ангиллаа. Гадаад руу чиглэсэн аяллуудын тухайд Франц, Швейцар, Итали, Их Британи, Испани, Португал зэрэг улс руу урт хугацааны аяллаа нийт захиалга өнгөрсөн оны мөн үеэс ойролцоогоор 60% нэмэгджээ.
Харин богино хугацааны аяллаа захиалга бүр илүү эрчтэй өсөж байгаа ба Таиланд, Сингапур, Вьетнам, Малдивыг чиглэсэн аяллаа жилийн өсөлт 160% хүрсэн байна. Ийхүү Хятад улс даяар аялал жуулчлалын салбарынхан хаврын баярт бэлдэж байгаатай холбогдуулан Хятадын өмнөд хэсгийн Хайнан чөлөөт худалдааны бомбд анхаарал татаж байна. Өнгөрсөн оны 12 дугаар сарын 18-нд бүх арлын хэмжээнд тусгай гайлын ажиллагааг эхлүүлсэн нь аялал жуулчлалын эрэл нэмэгдсэнтэй холбоотой юм а. Тэгвэл энэ удаагийн хаврын баярын амралтын үеэр Хайнан 22 сая гаруй зорчигчийн аяллыг зохион байгуулах төлөвтэй байгаа ба энэ нь өнгөрсөн жилийн хаврын баярын оргил үеэс 5.3%-аар нэмэгдсэн хэмжээ болох талаар Хайнан мужийн зам тээврийн газраас мэдээлжээ. За сүүлийн жилүүдэд Хятад улс Unicorn буюу 1 тэрбум $1 дээш үнэлгээтэй стартапуудын тоогоор хурдтай өсөлт үзүүлж байгаа. Гэхдээ Азиа тэргүүлэх болсон байна. Гэхдээ мэргэжилтнүүд санхүүжилтийн хүндрэл туршилт хийх боломж хязгаарлагдмал байгаатай холбогдуулан төрийн дэмжлэгийг нэмэгдүүлэх хэрэгтэй байгаа талаар хэлж байна. Одоогийн байдлаар Хятад улсад 372 Unicorn стартап бүртгэгдсэн байгаа нь Азиа тэргүүлж дэлхийд 2 дугаар байранд бичигдэж байна. Эдгээр компаниуд цэвэр эрчим хүч, эмийн бүтээгдэхүүн, эрчим хүчний батарей зэрэг салбарт хамаарагдаж байгаа ба нийт Unicorn компаниудын 43.3%-ыг бүрдүүлж байна. Энэ донд хиймэл оюун ухаан болон арилжааны сансрын салбарууд санхүүжилт ихээхэн татаж байгаа ба эдгээр салбарт шинээр санхүүжүүлсэн компаниуд жил бүр 50%-аас давсан үзүүлэлттэй байгаа юм. Эдгээр Unicorn компаниуд голчлон үндсэн технологийн судалгаа хөгжүүлэлтэнд анхаарч патентын тоон дунджаар жилдээ 30%-аар өсөж байна. Хятадын мэдээлэл үйлдвэрлэлийн хөгжлийн төвийн шинжлэх ухаан технологийн стандартын хүрээлэнгийн эдийн засгийн өрсөлдөх чадварын судалгааны албаны зүгээс Unicorn компаниудын шинэлэг туршлага нь зөвхөн зах зээлд өрсөлдөх давуу тал олгохоос гадна дээд болон доод түвшний үйлдвэрлэлийн гинжин хэлхийг шинчилж сайжруулахад түлхэц болдог болохыг хэлж байгаа юм. Хятадын Unicorn компаниуд тоо хэмжээний өсөлтөөс чанарын дэвшил рүү шилжиж байгаа боловч урт хугацааны хөрөнгө оруулалт дутагдах, венчур хөрөнгө оруулалт буурах, хөрөнгийн биржээр бүртгүүлэхэд хүндрэлтэй байдаг зэрэг сорилтуудад тулгарч байгаа гэлээ. Шинэ технологи бүтээгдэхүүний дотоод туршилтын орчин хязгаарлагдмал байгаа нөхцөлд гадаад зах зээл гарах, зах зээл дасан зохицоход хүндрэлтэй байдаг аж. Тиймээс Unicorn компаниудын туршилтын орчин өргөтгөж, томоохон компаниуд үндсэн бизнесээ Unicorn компаниудтай хуваалцаж, компаниудын хооронд туршилт өгөгдлийн солилцоог дэмжих хэрэгтэй гэлээ. Мөн урт хугацааны хөрөнгө оруулалтыг дэмжих нь Unicorn компаниудын эрүүл өсөлтөд нэн хэрэгцээтэй ба шинээр гарч ирж байгаа бизнес салбарын зохицуулалтын засаглалыг бэхжүүлснээр Хятадд олон улсын түвшинд өрсөлдөх чадвартай салбаруудыг бүрдүүлэх боломжтой болохыг мэргэжилтнүүд хэлж байна. Өргөжлөлтөнд та бүхэнд Хятад улсын технологийн салбарт гарч байгаа мэдээлэлээс таймлан хүргэе. Тэгэхээр 2020 онд Nvidia-гийн Хятад дахь салбарын тэргүүн асан James Jianjun үүсгэн байгуулсан хиймэл оюун ухааны чип үйлдвэрлэгч Moore компани 2025 онд орлогоо 145 тэрбум юанд хүргэж, 2024 оны үзүүлэлтэд 3 дахин ахиулсан байна. Уг компани ийхүү Америк нэгдсэн улсын экспортын хоригоос үл харгалзан 4 жил дараалан амжилттай үзүүлэлтэд ажиллаж байгаа нь энэ байна. Бүгд найрамдах Хятад ард улс дотоодын үйлдвэрлэлээ дэмжиж импортын бараанаас аль болох татгалзах бодлогын хүрээнд хагас дамжуулагч үйлдвэрлэгч компаниуд асар хурдцтай хөгжиж байгаагийн нэг нь Moore юм. Уг компаниг 2020 онд Nvidia-гийн Хятад дахь салбарын тэргүүн асан James Jianjun үүсгэн байгуулж байсан. Компанийн хувьд хиймэл оюун ухааны тооцооллын хурд 3D график дүрслэл, өндөр наривчлалтай видео кодчлал, физик симуляц, шинжлэх ухааны тооцоолол зэрэг ажлуудыг дэмждэг чип болон холбогдох бүтээгдэхүүнийг хөгжүүлэх чиглэлээр мэргэжсэн юм. Энэ лав гарагт хөрөнгийн биржид явуулсан тайландаа 2025 оны орлого нь 145 тэрбум юанд буюу 208 сая $152 тэрбум юанд хүрнэ гэж хүлээж байгаагаа мэдээлсэн. Энэ нь 2024 онтой харьцуулахад 231-ээс 247%-аар өссөн үзүүлэлт болоод байгаа юм. Мөн тэдний цэвэр алдагдал өмнөх оны 1.6 тэрбум юанаас 950 саяас 1.1 тэрбум юан болж буурах төлөвтэй байгаа юм байна. Дашрамж дуртахад саяхан Шанхай хөрөнгийн бирж дээр хувьцаагаа олон нийтэд танилцуулан борлуулж эхэлсэн уг компани сүүлийн 4 жил дараалан өссөн орлогынхаа үзүүлэлтээрээ алдагдлаа аль хэдийн бууруулад авсан байна. Ингэхдээ анхдагч зах зээлд нэгж хувьцаагаа 114.28 юанаар санал болгосон нь оргил үедээ 688 юанд хүрч 502%-аар өссөн үзүүлэлттэй гарчээ. Арилжааны хувьцааны үн 610.5 юан болж 425.4% өсөлттэйгээр амжилттай хаагдсан байна.
Мөн орлогын өсөлтийг MTTS 5000 чипийн өргөн хэрэглээтэй холбон тайлбарлаж байгаа. Уг чип нь компани 4-р үеийн график процессорын Pingxu архитектур дээр суурилж өнгөрсөн жилээс эхлэн олноор үйлдвэрлэх болсон юм. Энэхүү Moore компани сүүлийн 2 сарын хугацаанд хувьцаагаа олон нийтэд танилцуулан арилжааны үйл ажиллагаанд идэвхтэй оролцож Хятадын хиймэл оюун ухааны чип үйлдвэрлэгч компаниудын игнэнд толгой цохиж явна. Шинжээчид Moore компанийг Nvidia-тай өрсөлдөхүйц хэмжээний Хятадын Nvidia гихчлэн магтаж байсан юм. Энэ нь IPO хийсэн эхний өдөртөө ханшин 5 нугаран өсөж 1 тэрбум гаруй ам долларыг татан төвлөрүүлсэнтэй холбоотой. Эргэн сануулхад 2023 онд Америк нэгдсэн улс Moore компанийг экспорт хийхийг хориглосон хар жагсаалт буюу худалдааны яамны хоргийн жагсаалтанд оруулж байсан. Мөн одоо ч байсан хэвэндээ байгаа Байдны засаг захиргаа үндэсний аюулгүй байдлын үүднээс хийсэн үйлдэл гэж тайлбарлаж байсан. Гэсэн хэдий ч уг компани Америк нэгдсэн улсын хоригоос үл хамааран өнөөдөр ч амжилттай үйл ажиллагаагаа явуулсаар байна. За дэлхийд дахинд 5G сүлжээ өргөн хүрээнд нэвтрээд төдийлөн удааг байна. Тэгвэл Хятад улсад 6G сүлжээний 2 дахь үе шатны техник туршилтыг эхлүүлсэн талаар Бээжингийн үйлдвэр мэдээллийн технологийн яамнаас мэдээлж байна. Хятадын үйлдвэр мэдээлэл технологийн яамны дэд сайд Чужан Юнмигийн хэлж байгаагаар яам шинжлэх ухаан технологийн инновац болон үйлдвэрлэлийн инновацийн гүнзгий интеграцийг ахиулахад анхаарч ажиллаж байгаа ба онцгойлон хиймэл оюун ухааны үүргийг үйлдвэрлэлийн эдийн засагт нэмэгдүүлэхийг зорж байгаагаа мэдгдлээ. Үүнтэй холбогдуулан эхний шатны 6G сүлжээний техник туршилтын үеэр 300 гаруй чухал технологийн нөөцийг бүрдүүлсэн байна. Мөн одоогийн байдлаар 5G болон гигабитийн оптик сүлжээний технологи нь үндэсний эдийн засгийн 97 томоохон ангиллалын 91-т нэвтрээд байгаа бол үйлдвэрлэлийн интернет 41 томоохон ангиллалд бүрэн нэвтэрсэн байна. Түүнчлэн бүгд найрамдах Хятад ард улс дэлхийн хамгийн том мэдээллийн дэд бүтцийг байгуулсан болохоо албаных нь хэлсэн. Үүнд 484 сая орчим 5G суурь станц 12 гаруй сая 5G хэрэглэгчтэй болсон болохыг хэлж байна. Ингэхдээ хувийн хэрэглэгчийн төвшөнд 5G хэрэглэгчийн тоо 1.2 тэрбумд хүрч улсын нийт гар утасны хэрэглэгчийн 65.9%-ийг эзэлж байгаа юм байна. Тиймээс 5G сүлжээг өргөн хүрээнд нэвтрүүлсэн тул цаашид эхний шатны 6G судалгаа хөгжүүлэлтэд техник туршилтын замаар гүйцэтгэж дуусгасан ба 2 дахь үе шатны 6G техник туршилтыг эхлүүлээд байгаа нь цааш албаныхан 6G судалгаа хөгжүүлэлтийг илүү хурдтай ахиулахын тулд 6G-д чиглэсэн хэрэглээний үйлдвэрлэлийн экосистемийг хөгжүүлэхээр ажиллахаа мэдгдлээ. Хятад улс нь хиймэл оюун ухааны хүчин төгөлдөр зохион бүтээлийн патентын тоогоор дэлхийн тэргүүлэх улсуудын нэгт багтаж байгаа. Хятадын үндэсний оюуны өмчийн захиргаанаас мэдээлж байгаагаар хүчин төгөлдөр бүтээлийн патентын тоо 2025 оны эцэс гэхэд 532 саяд хүрсэн гэлээ. Хүчин төгөлдөр зохион бүтээлийн патентын дунд өндөр үнцэнтэй ангиллалын патентын жилийн өсөлтийн хурд улсын нийт бүтээлийн патентын өсөлтөөс 2.21 хувиар илүү байж ийм патентын тоо 229 саяд хүрсэн байна. Уг өсөлт мэдээллийн технологийн менежмент, компьютерийн технологи, эмнэлгийн технологи зэрэг салбаруудад түлхүү ажиглагдаж байна. Ялангуяа өндөр үнцэнтэй патентын ойролцоогоор 70%-ийг стратегийн хөгжиж буй салбаруудад төвлөрүүлсэн байгаа юм байна. Үүнд квантын технологи, био бүтээгдэхүүн үйлдвэрлэл, тарих компьютерийн интерфейс, 6G сүлжээ зэрэг салбарууд багтаж байгаа. Энэ нь улсын шинжлэх ухаан технологийн өндөр түвшний бие даасан хөгжлийг илүү хурдан ахиулахад түлхэц болно гэж харж буйгаа албаныхан хэлээд байна. 2026 он нь Хятад улсын хувьд 15 дахь жилийн төлөвлөгөөний эхний жил юм. Үүнтэй холбогдуулан Хятадын үндэсний оюуны өмчийн захиргаа оюуны өмчийн нийтийн үйлчилгээний үндэсний стандартыг боловсруулах, оюуны өмчийн үйлчилгээний хэрэглээний орчинг өргөжүүлэхээр төлөвлөж байгаа гэлээ. Энэ нь Хятадын эдийн засаг, нийгмийн бүх салбарт хиймэл оюун ухааны хэрэглээг өргөн хүрээнд нэвтрүүлэх, дэмжлэг үзүүлэх зорилготой юм байна. Би та бүхэнд Хятад улсын улс төр нийгэм эдийн засаг технологи бизнесийн салбарт болж байгаа онцлог мэдээлэлээс таймлан хүргэсэн. Эх 7 өдрийн энэ өдөр ээлжид дугаараараа эргүүлцгээе.